Сайн бацхан өнөөдөр би та бүхэнд ad fly дээр хэрхэн доороо хүн эсвэлэх вэ гэдэг талаар багахан зөвлөгөө өгье. За, юун түрүүнд та бүртгүүлсэн байх шаардлагатай. Тэгээд нэвтэрч ороод ad fly дээр хүмүүс ер нь ажиллаад гайгүй мөнгө олдог байхаа гэж би бодоод байгаа. Доороо хүн эсвэлснээр бидний ус ашигаас 20% авдаг байгаа. Яг тэр хүнийхээ гэхээс илүү серверээсээ цалинждаг. За, хэрхэн хүн эсвэлхэ гэх юм бол ажилчид гэсэн хэсэг рүү орно. За, ажилчид гэсэн хэсэг рүү орохоор энэ харагдаж байгаа. За, шууд линкээр хүн эсвэлх юм бол таны линкэнд харагдаж байгаа реферал програм гэдэг. За, дараа хүн эсвэлээд 20% ашиг авна гэж. За, тэгээ би бол дараа 47 хүн оруулсан байна. Ажилчдаас нийт 31 доллар авсан. За, өөрөөр бас баннер хэлбэрээр хүн эсвэлж болно. Доор хэсэгт баннерууд харагдчихна. Өөрөөр ингэсэн вебсайт юм уу, блогтол энэ кодик HTML хэлбэрээр нь байршуулсан гот зураг хэлбэрээр харагдана. За, тэгээд хүмүүс зураг дээр дарж бүртгүүлэх бүрт таны доор ирсэн. За, баннерууд нь болохоор янз янз хэлбэртэй байдаг байгаа. За, тэгээд өөр нэмт зөвлөгөө хэлэхэд бол хүмүүс EDF гэсэн доментгаар Facebook-т тийм хайгийг ямар нэг шринк хийсэн хаягаа оруулж болтгоо болохоор domain гэдгийг заавал GJS эсвэл QJS болгож байгаа гэж зөвлөх байна. За, баярлалаа. Наг subscribe хийгээрэй.